Орон дөрвөн эрхэм үзэгчтэй Дефакто Тойм нэвтрүүлэг эхэлж байна. Студид эдийн засгийн жаргал сайхан хүрэлцээрсэн байна. За сайн байна. Танд орон дүргий. За сайн байна. За үзэгчтэй бас орон дүргий. Ингээд манай өнөөдрийн сэдвүүдтэйгээ танилцгаая. Гашуунсухайтын 120 км-ийн цуваа дуус нүүрсний ачилт хийхгүй. Улсын хурлын гишүүн О.Баасанхүү МАХН-ын хурлыг зохион байгууллаа. Б.Хурцыг бүгд найрамдах Солонгос улсад элчин сайдаар томилох асуудлаар нээлттэй сонсгол зохион байгууллаа. Засгийн газраас Эрүүл, мэндийн даатгалын ерөнхий газрыг шинээр байгууллаа. За ингээд манай нэвтрүүлгийг та бүхэнд Facebook-ээр V-телевизэн болон жаргал Дефакто гэсэн хуудасуудаар та бүхэнд хүрж байгаа. Та бүхэн телевизээр үзэх боломжгүй бол манай нэвтрүүлгийг бас Facebook Live-аар үзэх боломжтой шүү гэдгийг хэлэх гэсэн. За ингээд эхнийхээ сэдв рүү орцгоё. За Гашуунсухайтын бомбд дээр 120 км үргэлжилсэн ийм урт одоо нүүрсний ачааны машины цуваа бий болоод их удаж байна. За энэ асуудлыг шийдвэрлэхгүй ер нь засгийн газрын зүгээс шийдвэрлэхгүй явсаар өнөөх хүрсэн. За хүүтний ирч маш их чангарч байгаа холбоотой одоо Гашуунсухайтын бомбдууд дээр юунээс нүүрсний ачилтуудыг түр хийгдэхгүй зогсоогсон байна л да. Энийг болохоор уул уурхай хүнд үйлдвэрийн сайдын шийдвэр гарсан байна л да. Энэ дээр. Тэгэхээр за энэ өнөөдрийг хүртэл ер нь энэ урт цувааны асуудлыг шийдэхгүй байсны одоо шалтгаан нь юу юм бэ? Яагаад энэ асуудлыг ер нь ийм төвчөнд төрүүлж байна? Энэ асуудлын уг суурь нь бол дээр үед хийсэн юм аа. Бүр тэгж ярих юм бол ер нь энэ уул уурхай манай улсын менежмент өөрөө дампуурсан байдалтай харуулж байгаа юм. Түр стратегийн гих орд газартай болсноос хойш орд газрууд нь дандаа ийм хариуцлагагүй ажиллаж байгаа. Би алдагдaltaй ажиллаж байгаа тухай, төсвийн мөнгийг авж байгаа тухай, нөгөө хөгжил авчрах уул уурхай чи хөгөөж ирээд байгаа тухай өнөөдөр ярихгүй. Зүгээр юу ярих вэ гэхээр зөвхөн энэ салбар дээр ихтэл хариуцлагагүй ажлыг маш их нэмэгдсэн. Тэр өөрөө ингээ уурхайтай болсноос хойш уул уурхайн компаниудад хяналт тавьж чадхаа байсан. Өөрөө буруу удирдах байгаа учраас тэгээ ингээд хяналт тавьж чадахгүй байгаа болохоор жишээлбэл 5 толгойн одоо улсын орд газар байна шүү дээ. Энэ орон нутгийнхэн тэр 5 толгой. Энэ хоёр нийлээд орон нутгийг үндсэндээ газар дараа энэ газар нутгийг ч одоо сүйтгэж шүү дээ. Тэр юу болсон гэхээр энэ хоёр энэ төрийн хоёр тийм нэг нь төрийн нэг нь олон нийтийн өмчтэй 2-5 толгой. Нэг нь ордыг сорчилж олбордож байгаа. Нөгөөх нь өөрийнхөө дураар юу англиад өөрийнхөө дураар үнэлээд бас тодорхой биш тайлан гаргаж ийн гэж орон нутгийн ярьж ирсэн. Тэгээд тэр Energy Resource гэж компанийнхаас хамаагүй хямдхан хүнээр уурхайн аман дээрээ бордуулалт хийж эхэлсэн. Тэгээ яг үнэн хэрэгтэй тэр аман дээрээ уурхайнхаа аман дээр л нүүрсээ өгчөж байгаа болохоос цаашаа нэг энэ хариуцахгүй болцсон. За тэгмэгч яасан гэхээр эхлээд хятадын машин хятадын жолоочтой очиод аман дээрээс нь худалдаж авдаг гэрээ хийсэн. Зүүн уул тэр орд газрыг авж байгаа компани бүр экспортоор гартал нь бүрэн хариуцах ёстой. Ингээд ямар ч хариуцах хүлээх байсан. За тэгэхээр нутгийн эргэж жолооч нар ингээ гомдлог гаргаадгүй энэ ч одоо манай нутаг дээр гадны номертэй гадны жолооч нар яваад нэг эмэгц тэр нэг тушаал гараад хятадын жолоочийг явуулахгүй гэмэгц хятадын компаниуд монгол жолоочийг хөлсөлж аваад тэгээ тэнд ер нь мөнгө төрөө тэр татвар матвар энэ төр гэдэг юмыг март. Чи ямар ч хамаагүй чи нүүрсээ аваад ирэхээ зэрэг чи мөнгөний нэгэн гэдэг зарчим бий болсноос болоод энэ нутаг дээр маш том юм хаос бий болсон. Ийм замбраагүй байдал. Тэгээд энэ явж өнөөдрийн байдалд хүргэсэн баг юм. Яг хөө тэрийг наадмаас хойш хуучин 8 орцтой байсан юм 4 болгоод 4 орцтой одоо 2 болгочод байна гэсэн яриа байгаа. Тэр бол биднээс хамаарахгүй шалтгаан бас байгаа болтой юм байлээ. Гэхдээ манай дарга нар очиж уулзлаа гэд дотоодод байгаа энэ замбраагүй явдлаа. Жишээлбэл тэр одоо авт тээврийн үйлчлэгээний газар гэдэг төрийн өмчийн үйлдвэрийн газар байна л да. Тэр машины зөвшөөрөл өгдөг юм байна. За тэр ахнар бол ингээд тооцохгүйгээр 125 аж ахуйн нэгжидэд 7870 тээврийн машин зөвшөөрөл өгсөн байна одоогоор. За тэр одоо тэр 100 км зогсож гин үү 3 км зогсож гин энэ хүмүүст хамаагүй байна л да. Тэгээд уурхайдаа бүр хамаагүй. Ачилт level болоо. Тэгээ энэ зарчмаар яваад үр дүнд нь ингээд 7-8 мянган жолооч монголчууд
14-өөс 20 хоног машинд унтчих. Энэ бол одоо ингээд 21-р зуунд байж боломгүй хариуцахгүй тооцоо. Энэ бүхний үр дүнд хариуцахыг хин хүлээх үр дүнд иргэд төлж байгаа байхгүй өөрийнхөө биеэрээ маш зовлон тийм байдал үүсээд аргаа бараа зогсоос. За энэ төр зохисолтой холбоотой компани тодорхой хэмжээний алдагддаг хүлээн шүү дээ. Тэгэхээр энэ асуудлыг ер нь яаж хийх юм бол? Үгүй төр зохисол нүүрс нь хил гарахгүй замд зогсож байгаа бол тэр дээтрэг алдагдал хүлээж байгаа. Тийм учраас тэр асуудал бол нэг хил гарахад хэдэн километр хэрэгтэй энэ тэрэн дуусахаар нүүрсээ явуулж таарна шүү дээ. Хин тэр хариуцж байгаа хин ч хариуцахгүй нүүрсээ бүр аргагүй ихэнд очиод нөгөө сайд нь аргаа бараа зогсоож байгаа байхгүй. За тэрэнд ч нөх аймаар тийм нарийн ухаа ороод байх ажил биш. Ер нь бол ингээд гарахгүй байгаа зогсооход хэрэгтэй шүү. Хүмүүсийг наад хонуулаад байх ямар шаардлага байгаа. Нэг хүйтэн. Энд бол тэр хоёр уурхайд хамаагүй учраас яг үнэндээ хэлэхэд наана их гой юм яриа зөвшөөрлөний тэр гэж байгаа. Үнэндээ бол хариуцлагатай уурхай гэдэг бол та тэр уурхайтай холбоотой хайгуулах, олборлох, боловсруулах, зөөх, хил гаргах тийм үү? Эсвэл худалдах энэ ботал бүтнээр нь тэр уурхай тэр лицензийг хариуцж байгаа аль нэг компани хариуцах ёстой. А төрийн нөгөө компаниуд чинь юу ч хариуцдаг учраас тэгээд ч нэг 3 хоноод 4 хоноод даргын сольждаг учраас 3 4 сар болоод тэгээд энэ бүхнээсээ болоод төр оролцсон бүх зүйл хариуцлагагүй төр нь авилгад идэгдсэн учраас бид нар өөрсдөө ингээд үр дүнд нь олон мянган жолоочийн тав тух хөдөлмөрийн аюулгүй байдлын нөхцөлийг алдагдвал төлж байгаамаа гэж би харж байна. Тэгээ сая би бас тэр өмнө говьор яваад ирсэн. Тэгээ энэ тэнд замд ингээд унтсан машин байж байгаа. Оюу толгой чинь бас өөрийн зам байд юм байна. Хил рүү явах. 5 толгойн зам хажуугаар нь гараад явдаг юм байна. Гэхдээ ингээд компани болгон зам гаргаад байдаг, тавиад байдаг. За тэгээ тэр нүүрс чи явдаг зам явдаггүй зам гэж байна. Тэгээ тэр оюу толгойн зам руу хулгайгаар явж байгаа машин онголтцсон байна. Гэхдээ тэгэл энэ тэндгүү тийм машинууд байх юм. Араач тийм ч одоо бид нар чинь нараа нэг төр засагтай улс орн биз дээ чинь. Ингэмээргүй байна. За дараагийнхаа сэдв рүү орцгоё. За улсын хурлын гишүүн О.Баасанхүү Монгол Ардын Хувьсгалт намын их хурлыг хурлдуулсан. За энэ хурлаа бол 1000 гишүүний хурал гэдэг. За орон нутгаас маш олон төлөөлөл хүрэлцэн ирсэн юм хурал болсон байна. За тэгээ энэ хурлаар болохоор Монгол Ардын Хувьсгалт намын дараа энх хоёрыг одоо чөлөөлсөн ийм шийдвэр гарсан. Гэтэл нөгөө талаас энх хоёр болон намын одоо нөлөө бүхий гишүүн Эс Ганбаатар нар бол энэ бол хүчин төгөлдөр бус хурлаа. Энэ хүчин төгөлдөр бус шийдвэрээ гэсэн ийм мэдээллүүдийг хийсэн байна л да. Нөгөө талаар Ганбаатар бас юу гэж хэлсэн бэ гэхээр энэ бол Монгол Ард нам болон ардчилсан намын манан гэсэн юм бүлэглэлээс зохион байгуулалт хийж байгаа юм арга хэмжээ. Энэ намыг хаглан бутлах гэсэн ийм зорилготой гэсэн ийм мэдээлэл хийсэн байлээ л дээ. Тэгэхээр энэ үйл явдлыг хөндлөгөөс нараад та юу дүгнэж байна? Энэ Монголын улс төрийн намууд ич төрийн эрхийг авдаг ганцхан институт шүү дээ. Эдгээр үнэхээр байгууллагын хувьд бэхжихгүй байгааг харуулж байгаа. Төрийн эрх барьж байгаа хоёр нам бол Баабар тэднэрийг бузрын намууд гэж хэлсэн билээ. Юу хэлээд байна гэхээр энэ институцийн хувьд бэхжиж чадахгүй. Тэр дотор нь байгаа манлайлагчд нь өөрсдөө амлалт бүх амьдралынхаа туршдаа хэлсэн ярьсан юм нийцэхгүй. Ийм байгаа. Тэгээд нөгөө санхүүжилтээр нуудаг. Энэ бүхнээс болоод ийм мафийн хувийн хөрөнгө шиг ийм бүтцүүд бий болчлоо шүү дээ. Тэгэхээр Монгол Ардын Хувьсгалт намч бас тэрний нэг нь. Ер нь Монгол Ардын Хувьсгалт нам чинь өөрөө Монгол Ардын нам болцсон юм шүү дээ. Энэ нэрийг төрүүний ерөнхийлөгч илбэгдэрж хэрвээ өөрийг нь дэмжүү зөвшөөрнө гэсэн гэж энх хоёр ерөнхийлөгч асан өөрөө ярилцлага өгсөн, баримт бичиг үзүүлсэн, ямар зурус явуулсан ингэ номны завсраас харуулад үзүүлж ийсэн. Тэгээ энэ бүхний цаана юу вэ гэхээр төр засгийн эрх баригчид нам гэдгийг бол өөрийнхөө тааллаар бий болгодог, зөвшөөрдөг, алга болгодог. За ямар нэг шалтгаанаар тэр улс төрийн намуудын дотоод өрөмдөө өөрчлөлт орохыг зөвшөөрдөггүй. Тэгсэн мөртлөө тэр намуудын санхүүжилтийг нуудаг, хуйлдадаг. Ийм төр засаг Монголд байна гэдгийг ингээ харуулж байгаагийн тод жишээ нь энэ л дээ бас. За энд юу харуулж байгаа юм гэхээр ахаад манлайлын асуудал нөгөө хоёр намын хайдлаар. За тэгээд ер нь бол энэ намын гишүүн гэж юм бэ гэсэн асуулт. Зарим ер нь олон гишүүд аль намыг юм уу нам дотроо аль даргаыг нь дагвал албан тушаалд очих вэ гэдэг тийм хүсэл бодолтой болсон байна. Ер нь бол намыг
дагаад л дарга болно гэсэн тийм хүсэл бодол их ойрхон харааны бодлого л доо. Улс орноо өөрчлөх, удирдах, авч явах энэ юмд оролцсон одоо хараан болно, хурц хараан болно, шүүмжилнэ гэж бодохгүй байна. Тэгэхээр ийм юмд жишээлбэл намын гишүүд нь хариу өгөх ёстой байхгүй. Би үнэхээр яах гэж би энэ намын гишүү юм бэ гэдгийг. Нэг нөгөө талаас нь бол улс төрийн нам бол аль нэг хүний өмч биш. Инх баярын ч өмч биш, Баасанхүүгийн ч өмч биш, Ганбаатарын ч өмч биш. Энэ бол тэр гишүүнийхээ хүсэл бодлыг илэрхийлсэн ийм төрийн авах зорилготой институцууд. За тэгэл янз бүрийн юм ярьсан байлээ тэр дотроо. Одоо ингээл тамга тэмдэг гээл ингээл тамга энэ төр гээл институт бид нар нэг 18 дугаар зууны маягаар сэтгэгээд байгаа юм л да. Тэгэл одоо тамгаа өгөн авна тэр яахгүй тэргээл. За эсвэл бол нөгөө хоёр нам нь орж ирээд хутгсан яагаад гэвэл жишээ Баянгоо цочд буудалд босно гэж яриад. Гэтэл Баянгоо цочд буудалд би 60 сая төгрөг төлсөө. Манай нэг намын гишүүн бүхнийг төлсөө л гэж байна. Тэгээд тэр гаднаас ирсэн хүмүүсийн зардлыг даасан юм шиг байна тийм. Тэгээ энэ нам мөнгөнд ханаас гарсан яас ахаа тайлан байхгүй. Гэх мэтээр нэг улс төрийн ээлжит юм нэг жүжиг заримдаа эмгэнэлт жүжиг болох юм да. Тэгэхээр энд нэг миний бодлоор нэг гол асуудал юу нэхээр за улс төрийн намыг дээж өгтөр бүртгэдэг тийм ээ. Тэгээ улс төрийн намын удирдлага болон улс төрийн намын дүрмийн асуудлыг өөрчилсөн тохиолдолд бас дээж өгтөр бүртгэх ёстой. Тэгээ өмнө нь бас хүн ном гэж байсан. Энэ намын дарга одоо шинжлэхтгэхэд улс одоо дээж өгтөр бүртгэхгүй ч гэдэг юм уу ийм асуудлууд гарч ирсэн. Энэ удаа бас нэг тиймэрхүү асуудал гарах болов гэсэн. Тий заавал гарна л да. Хэрвээ энэ улс төрийн одоо ингээд төрийн эрхийг барьж байгаа ерөнхийлөгчийн эрх мэдлийн дор одоо ингээд байж болох институцуудын тэр төрийн эрх барьж байгаа хоёр улс төрийн намд саад болох үедсээр улс төрийн шинэ хүчин гарах юм бол ямар нэг шалтгаанаар зогсоох, бүртгэхгүй байх гэсэн ийм логик явагдаж байгаа. Тийм учраас энэ хоёр намаас өшөө намууд өсөж бих чиг шинэ нам бий болох боломж үндсэндээ хаалттай байгаа. Энийг бол янз бүрийн шалтгаанаар шүүх дуурах юм дээрээ дуурдгүй мөртлөө аль нэг улс төрийн нам дотроо өстө юугээ хийнэ тэдэрт ямар хамаатай энэ төрийн нөгөө төрийн хууль бусаар булаад төрийн эрхийн хууль бусаар булааж авна л гээгүй бол тэр дотроо ямаагаа сонгоно тэмээгээ сонгоно тэр улс төрийн намуудын хувийн асуудал гэдгийг одоо үнэхээр тооцохгүйгээр санаатайгаар ингэж шинэ хүчнийг устгах нейтрализаци хийх юм бодлого явагдаж байгааг тэмдэглэх хэрэгтэй л гэж бодож байна. Ер нь бол юм үнээрээ байсан дээр л дээ. За ингээд хоёлаа дараагийнхаа сэдв рүү орцгоё. Хурцтай холбоотой асуудлыг манай нэвтрүүлэг дээр өмнө бас ярьж ирсэн. За бид нар одоо дахиад энэ асуудлыг хөндөхөр бас ягаад тэгэхээр саяхан бид бүгд мэдж байгаа нээлттэй сонсгол боллоо хурцтай холбоотой. За нөгөө талд нь бас давхар хурцын бүгд найрамдах Солонгос улсад элчин сайдаар томилох асуудлаар хаалттай чуулган болсон. За энэ хаалттай чуулгах асуудлыг бол улсын хурлын гишүүн О.Баасанхүү бас санаачилж тэгээ улсын хурлын гишүүд дэмжиж ингэж хаалттай хурлаж. За улмаар гишүүдийн олонх нь дэмжсэн гэсэн ийм мэдээлэл байгаа л да. Тэгээ нөгөө талаас энэ нээлттэй сонсгол манад бол бас өмнө нэг удаа болж исэн. Ингээ хоёр дахь удаа болж байгаа ийм үзэгдэл болж байна л да. Та энэ үйл явдлыг бас юу гэж харж байна? Нэг элчин сайдыг томилохын төлөө нээлттэй хаалттай хоёр сонсгол нэг зэрэг нэг газар явахыг одоо би түүхэнд анх удаа харлаа. За энэ бол түүхэн үйл явдал болсон. Яагаад нээлттэй, яагаад хаалттай болов гэдгээс бид нар одоо иргэд бол өөрсдийнхөө одоо логик дүгнэлтийг хийж болно. Энэ хурлын аль нэг элчин сайдын томилгоо хаалттай хилцхийг эсэргүүцсэн 3 гишүүн байна. Нэмд орж оюун эрдэнэ, оюун чимэг. За энэ тэр нээлттэй сонсгол руу яваад орсон. Яваад гисэн. За тэр хаалттай за тэр нээлттэй сонсгол дээр тэр хурцтай холбоотой гих янз бүрийн хэрэгүүд байгаа. Тэднэрээс хохирсон өмгөөлөгчд нь эсвэл тийм хүмүүс ирж цуглаад ярьсан тэр цогт Баатар, Дамирын, Инквата Дамирын хэрэгүүдийн хүмүүс байсан да. За тэгээд тэд нар өөрсдийнхөө тухай бид яагаад ингэ хохирсон энэ хурц буруутай гэсэн юм нээлттэй сонсгол мэдээлэл хийсэн. Тийм гэхдээ энэ их сони үйл явдлыг биш нэг ингэ задлаад харах юм бол нэг ийм хийж болмоор юм шиг байна. За ер нь яагаад ийм хоёр янзын сонсгол болчих вэ гэдгийг Монгол улсын их хурлын дарга иргэдэд тайлбарлах ёстой. Тайлбарлахгүй бол энэ их хурлд ер нь идэхгүй үгүй юу гэдэг асуудал хүчтэй босч ирнэ. Энэ жижиг юмнаас том юм хэлж байгаа. Энэ жижиг юм биш үнэндээ. За юу харуулж байгаа гэхээр ер нь энэ авилгалд
миний ажиглалтаар бол энэ авилгалда ялагдсан улс орны тагнуулын ерөнхий газрын дарга гэдэг бол маш их мэдээлэлтэй төр засгийн шийдвэр гаргахчдын тухай бүх материалыг цуглуулсан зөвхөн өөртөө ашигтай үед дэлгэдэг ийм ерөнхий үзэгдэл байдаг. Яг л ийм үйл явдал болж байна л да. Тэгээ үнэхээр тэр хүмүүс гишүүдийг бол айлгцсан байна. Улсын хурлын гишүүд бол айж сандарч ирсэн байна. Ягаад гэвэл энэ бүгдээрээ энэ айж сандарч ирсэн тэр хурлд ирээгүй хүмүүс ялангуяа тэр нээлттэй сонсгол хийж 19 гишүүн гарын үсэг зурснаас хагас нь алга болчихсон байсан. Эдгээр хүмүүс бол маш их айх сандрах зүйлтэй байна гэдгийг энэ удаа баталлаа. Яагаад энэ айж сандарсан их хурлын гишүүдтэй байна вэ гэдэг нь засаглал авилгалд аль зэрэг их идэгдсэн, мэрэгдсэн болохыг харуулж байгаа хэрэг. За тэгэхээр ер нь энэ айж сандарсан их хурлын гишүүд энэ хүнийг хурц гэдэг хүнийг бушуухан элчингээр цөлөхөөр шийдэж байна л да. Тэр элчингээр цөлөх гэж энэ үгсэг бол бусад орнд түүхэнд байсан. Өөртөө тааламжгүй хүчтэй хүмүүсийг элчин маягаар цөлж холдуулах. Ялангуяа 17-8 дугаар зууны үед Англид нэг онгоц байхгүй. Хөлөг онгоцоор явуулчихаар тэр чинь ирэх хугацаа 2-1 сар бол нэмэж. Гэх мэтээр ийм улс төрийн ийм залтай аргууд байсан. Тэрний нэг башир арга нь манайд биелэгдэж байгаа нь тэр. За ийм аргыг жишээлбэл Назарбаевга хүргэний Австри руу элчингээр цөлж байсан. Каримов толгой дээр нь гарчаад болохгүй болохоор охиноо Швейцар руу элчингээр цөлж байсан. Харамсалтай энэ хоёр их эвгүй төгсгөл нь. Тэгэхээр хурц даргын хувьд бол энэ их хурлын гишүүдийн ийм айхтар мэдээллийг та цаг тухайд нь арга хэмжээ авч байсан бол Монгол улс ингэж дампуурахгүй, ядуурахгүй, цөөхөн улс төрчид ингэж их баяжихгүй байсан юм бол цагт нь ийм авилгыг зогсоож чадахгүй. Тэгэхээр та тийм их эрч хүчтэй, эрх мэдэлтэй, тийм зоригтой хүн эрх мэдлэг энэ эрч хүчээ ашиглаад авилгыг зогсоож, хулгайчдыг барьж чадаж илчилсэн бол бид таныг юу элчин сайд байтугай улсын баатар болгож явахгүй үү. За юу ч гэсэн ингээд энэ хүнийг ингээд элчингээр цөллөх болсон. За хаалттай хурлын өөр нэг шалтгаан бол хурцыг өөрийнх нь хүсэлтээр чөлөөлөгдөх тийм нөхцөлийг тавьсан баг. Ягаад гэвэл тагнуулын тухай манай хууль байдаг. Тэрний 14-ийн 3 дугаар заалт тагнуулын ерөнхий газрын дарга дэд даргыг даргыг зөвхөн дараах үүрэгт дараах тохиолдолд үүрэг ажилласан чөлөөлнө гэсэн заалт байгаа. Нэгдүгээр өөрөө хүсэлтэд гаргасан. Хоёрдугаар биеийн эрүүл мэндийн байдлын улмаас үүрэгт ажиллаа гүйцэтгэх боломжгүй болсон. Гуравдугаар бүрэн эрхийн хугацаа дуусахур болсон. 3 жил болсон хүнийг ингээд солихын тулд засгийн газар нэг хилцэж ихтэй яаж чадахгүй болсон шүү дээ. Тэгэхээр энэ хүн гарч ирээд л ярьж эхэлсэн. Тийм учраас энэ миний бодлоор бол элчингээр томилох гэж хэлээд тушаал гаргамагцсан мань хүнд би өөрийн хүсэлтээр чөлөөлөгдөж байна. Тагнуулын ерөнхий газраас гэсэн гарын үсгэл зурулж таарсан болов уу гэж би таамаглаж байна. За тэгээ яах ингээ би яриад байх юм уу яах? Дараагийнхаа сэдвээр орцгаая. Манай дараагийн сэдв маань за засгийн газраас эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар гэж шинээр хэрэгжүүлэгч агентлаг байгуулсан байна. За энэ хэрэгжүүлэгч агентлаг маань энэ сая төсвийн хуультай зэрэгч батлагдсан эрүүл мэндийн даатгал маань өмнө нийгмийн даатгалын хэсэг байсан бол өмнө одоо ингээд тусдаа бий даасан за эрүүл мэндийн яамны харьяа гэсэн ийм хэрэгжүүлэгч агентлаг болж байна л да. Энэ үйл явдалтай холбоотойгоор ер нь одоо ингээд нийгмийн даатгалаа тусад нь салж байгаа нь зөв боловч буцаад эрүүл мэндийн яам дээр очиж байгаа нь буруу юм а гэсэн одоо мэрэгчлэтнүүдийн ийм байр суурь байна л да. Энийг та юу гэж бодож байна? Үгүй яхаа тэгэл нөгөө нуухын авахын үдийн соголлоо гэдэг юм болж байгаа юм. Ер нь бол даатгал гэдэг сонгуул утгаар нь үзэх хэрэгтэй. Даатгал яагаад бий болсон бэ гэхээр даатгал бол засгийн газарт уг нь ямар ч хамаагүй юм байна. Хүмүүс хооронд мөнгөө гаргаад өвдүүл даатгана гэдэг. Тэгээд адилхан мөнгө төлсөн хүмүүсээ даатгадаг байхгүй. Тэгээ хүн болгон зэрэг өвдөхгүй учраас өвдсөний хүнийгээ тэр мөнгөөр нь имжлээ явдаг. Ийм онлыг санааг анх Бисмаркийн үед Германы республик гаргасан юм. 1920-од он. Яагаад гэвэл нэг тосгонд нэг хүмүүс өвдөхөр зэрэг тэр айл тэр чигээрээ дампуурчаад байсан бөгөөд имчилгээ үнэлгээ эмчний үнэтэй болохоор тэгэхээр энэ даатгалын санааг нэмцүүд анх бодож олсон.
Тэгэхээр татвар төлсөн хүмүүсийн даатгалаа төлсөн хүмүүсийн мөнгийг бөөгнүүлээд тэгээд даатгалаа төлсөн хүмүүс дотроос өвдсөн хүнд нь өгөөд ийм маягаар явах хэрэгтэй байхгүй. Бид нар даатгалаа төлсөн хүмүүсийг төлөөгөө хүмүүстэй цуг даад ингэчээд тэгээ бүгдээрэнд нь адилхан хувааж өгөөд аманд ч үгүй хамарт ч үгүй болгочиход байна. Энэ хоёр ялгаатай байх хэрэгтэй. Ердөөсөө даатгалаа төлөөгөө хүмүүсийг халамжийн даатгалд хамааруулаад тэрийг төр засах хариуцаад явж болно энэ маягаар. Ер нь бол тэтгэврийн даатгал, эрүүл мэндийн даатгал, энэ нийгмийн энэ даатгалууд чинь нийлээд бие даасан өөрийн сан байх ёстой юм аа. Тэгээ тэр санг мэрэгжлийн хүмүүс удирдаад, менежмент удирдаад, талын гадаад дотоодод байрлуулад эдийн засгаас хамаагүйгээр авч явах ёстой. Яагаад гэвэл энэ хүмүүс ирээдүйдээ оруулсан хөрөнгө оруулалт нь явж байгаа юм аа. Энэ төрөстэй ямар ч хамаагүй байхгүй. Манайх нөгөө социалист системээр ингээд авчгаад төсөвт нийлүүлчихэд одоо жишээл татварын тэтгэврийн сан хоосон байгаа. Одоо өнөөдрийн авж байгаа мөнгийг хөгжүүлд нь үгээ сууж байгаа байхгүй. Тэгээ аль зэрэг удаа явах. Хэрвээ ер нь бол улс орон дотор хамгийн урт хугацаагаар хүн төлснөөс хойш 20 наснаас хойш төлж байгаа бол 60 хүрээ 40 жилийн туршид төлж байгаа мөнгө байгаа шүү. Энэ мөнгө бол хамгийн том хамгийн урт хугацааны мөнгө байдаг учраас тухайн оронд хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэхэд хамгийн том тоглогч. Тэгээ манайд хөрөнгийн тоглогч хөрөнгийн зах зээл байхгүй учраас байхгүй. Ягаад гэвэл энэ санд байхгүй. Тэгээ энэ хөрөнгийн зах зээл байхгүй учраас мөнгөний зах зээл буюу 1 жилийн хугацаатай одоо 20 хэдэн хувийн хүүтэй банк бий болчихсон байдаг. Банкны мөнгөний зах зээл гэдэг банкны мөнгийг. Тэгээ тэрийг хүчээр хүүгийг хасна гэдэг ингээд бидний оюун ухааны төвшин юм байгаа мó эсвэл санаатай ингэж байгаа юм мэдэхгүй. Ийм бүр ийм хүмүүсийг ингэж мухардуулсан, төөрөлдүүлсэн ийм хачин бодлогыг Монголын улс төрчид ер нь энэ сүүлийн үед энэ баг боловс сурталтай хүмүүс төр засгийн эрхийг сүүлийн үед ч яа. Ер нь бол одоо ингээ 2000 оноос хойш энэ хүнийг мэддэг шалгуураар нь сонгож авч улсыг удирдахгүй байна шүү дээ. Аль нэг арын хаалгаар нь ингээд авьяас шалгуурт нь биш арын хаалгад нь тулгуурлаж авж байгаа болохоор ийм хачин буруу шийдвэр мэдлэггүй юм гараад байна л да. Их харамсалтай байна. Тэгэхээр эрүүл мэндийн даатгалыг хойлоо ихад ингээ үзэхээр ийм байхгүй юу? Эрүүл мэндийн салбар health энэ салбар бол хүмүүсийг өвдөхөөр нь эмчилдэг болж өгөл өвдүүлэхгүй байхад нь тусалдаг. Өвдсөн хойно сайн эмчилдэг ийм салбар явж шít. Тэгээ энэ салбарын нөгөө зардлыг сангаас төлөх гээд шүү дээ. Гэтэл одоо яасан гэхээ зэрэг эрүүл мэндийн салбар чинь нэг гараараа үйлчлэгээ үзүүлээд нөгөө гараараа өөртөө төлбөр хийх гээд байгаа байхгүй. Гэхдээ завсарт нь нөгөө нийгмийн хамгааллын яам байгаад хөөе тамины эн чинь болж байгаа юм үгүй юм шалгахаар нь эдгэрэн дургуй хөрсээр байж байгаа одоо өөртөө авчиж байгаа. Ингээд энэ эрүүл мэндийн салбар энэ системийн идэв ажиллана гэж ердөөсөө бодохгүй байна. Тех тусмаа Монголд иргэдийн оролцоо төрийн бус байгууллагуудын идэвх санаачлах хэрэгтэй байна. Иргэдэд хандаж хэлэхэд ер нь бол чи бидний төр шүү дээ. Тэр төрд байгаа хүмүүсийн төр засаг биш байхгүй. Бидний төр учраас бидний төлсөн мөнгө учраас энийг хаана яваа, яаж яваа, ямар шийдвэр гаргах чинь бидний мөнгийг ямар банкнда хадгалаад хүүгийн тоншоод байгаа энэ бүхнийг ингээ яагаад бид нар мэдэхгүй байгаа, мэдхийг хүсэхгүй байгаа, яагаад шалгахгүй байгаа. Тэгэхээр бидний хох болоод байгаа, яваад байгаа байхгүй. Тэгээд үр дүнд нь юу болж байна? За жишээлбэл энэ эрүүл мэндийн сангаас нөгөө имийг үнгүй олгоход мөнгө явуулдаг юм байна. Хөнгөлтөө үн. Тий. Гэтэл тэр Монголд байгаа бүх имийн 30% нь хуурамч им гэж байна. Өөрөөсөө тогтоосон байгаа. Чанаргүй юм тий. Тэгээд жоргуугаар им өгөхийг зөвшөөрөөд эндээс нь нөгөө бас нөгөө мөнгө олгодог учраас юу болсон гэж монголчууд хоол идэхээ байсан. Одоо бид им иддэг болсон шин. Гэхдээ тэгэж болдго юм уу энэ ч одоо нөгөө тэгээд яаж им идэл бид амьдрах юм бэ? Яаж эрүүл сарвал амьдрах вэ? Өр хүүхэд маань яаж эрүүл сарвал байх юм? Нэгдүгээр. Хоёрдугаар цайхан зөндөө олон хувийн имлэг хуурамч story гэж ярьдаг тийм түүх бичээд баахан мөнгө авсан байгаа байхгүй өөрөө 20 хүн имлэгт ортой мөртөө 70-80 хүн имчлүүлсэн гэж хэлээд доотлынхаа ажилтнуудыг нэгтлэн энэ тушааж байгаа тэр дарга мөнгө эд суусан юм гээд ингээд гараад ирлээ ш. Бас гараад ирж байгаа нь яам. Одоо энийг яаж зогсоох вэ? Тийм учраас би одоо энэ эрүүл мэндийн яам энийг ингээд аваа явчихна гэж өрдөөсөө итгэхгүй байна. Нөгөө сахил хөвгтэй шалд ордог гэдэг нь болох болов гэж бодож байна. Эхнээсээ ажиглах хэрэгтэй л гэж бодож байна да.
Эрүүл мэндийн салбар дээр бид нар за ажил хийж байгаа хүмүүс бүгд эрүүл мэндийн нийгмийн даатгалтай зуг эрүүл мэндийн даатгал гэж төлдөг тийм ээ. Тэгээд дээрэс нь нэмэх нь үйлчлэгээ авахд бас үйлчлэгээний хөөс гэж төлж байгаа. Одоо нэгдүгээр эмнэлэг дээр ч юм очоод. Дээрэс нь бид нар бас нөгөө эмч сувилагч нарын гарыг цайруулах гэдэг юм уу тийм бичгтэйгүү ийм хуультай болсон. Тэгэхээр энэ салбарын санхүүжилтийн асуудал өөрөө маш чухал юм том асуудал байна. Тэгээд бид нар ингэж ярьсан шүү дээ нөгөө дефакто мэтгэл цэнээр тийм эрүүл мэндийн салбарт авилга байна уу? Байна. Яг хөө жижиг авилга шиг харагдаж байгаа ч гэсэн цаанаад юу вэ гэхээр нөгөө эрүүл мэндийн даатгалаа бүх насаараа өгсөн хүн чинь яг очиод эмчт үзүүлэх болохоор зөвхөн нэг 40% тэд нэр төлдөг 30 хүртэлх 35 хүртэлх хувийн. Үлдсэнийг нь нөгөө төсвөөс 20%. Үлдсэн 40% нь ахаал хувь хүн өөрөөсөө гаргаад байгаа байхгүй. Тэгвэл ингээд өөрөөсөө гаргаад байгаа байсан бол яг татвар төлсөн. Яг ч одоо даатгал төлөөд байгаа юм. Жишээлбэл Англи, Францад энэ имлэгүүч үнгүй юм байл. Хэрвээ Английн иргэн ID нөгөөс өөрийнх нь номертой иргэний үнэлэхтэй тэгээд татвар төлсөл байгаа бол тэр аль ч имлэгт очисон тэгэл татвараас төлөөдөг явчих юм байл. Гэхдээ аль нэг нь хиймээр биш. Хийхгүй биш. Харин яагаад гэж? Яагаад гэвэл иргэд бид нар л хянахгүй байгаа байхгүй. Бид нар хянахгүйгээр энэ улс төрт өөрсдөө амлсан сонгогчд бол энэ юу улс төрд гарсан хүмүүс хийхгүй. Бид нар өөрсдөө хянах ёстой. Энэ хянах аргаа олох хэрэгтэй байна. Ардчлал бол сонгох, хянах гэдэг хоёр үйл ажиллагаа байдаг. Нөгөө сонгогдсон хүмүүс маань бид нарыг хянуулахгүй төлөө бүх юмыг илд алд янз бүрийн хэлээр нууц мууц инээ тэрэ гэж гомон олон жил оролдож тохуурхаж байгаа юм да. Аль зэрэг ингээ удаа явахаас л одоо энэ бүх юм хамаарна шүү дээ. Бид нар ингээ хянж засаад энэ хүмүүсийг солиод болоод явахгүй болбол ядуу байгаа л ах байхгүй. Тэгээ утаагаа харин нөхцөл байдлаа хар. Тий. Харамсалтай манай өнөөдрийн нэвтрүүлгийн цаг маань ингээд өндөрлөж байна. Анхаарлаа хандуулсан та бүхэнд маш их баярлалаа. Их баярлалаа та бүхэнд ингээд 7 хоног болгон 3 4 гол сэдвийг аваад бид хараад бас ийм тайлбар өгөхийг хичээж байгаа. Та бүхэн харж энэ фэйсбүүкээр гадаад шууд үзэж байгаад талархаж байна. Энэ бол бидний хамтын бүтээл та бүхэн санал бодлоо хэлж байгаарай. Фэйсбүүкээр сая шууд явсан. Одоо 8 цагаас бас энэ нэвтрүүлэг маань англи хэлээр явнаа. Их баярлалаа. Сайхан амраарай. Сайхан амраарай.